За өнөөдөр Монгол орны хөнгөн утгаар цасан бүрхүүл тавалж үйлчлэлт хүндэрсэн ийм цаг үед улсын хурал дээр энэ үйлчлэлтийн асуудлыг хэлж байна. За энд 2-3 асуудал дээр бид анхаарал хандуулах ёстой. Засгийн газар, орон нутгийн засаг захиргааны байгууллагууд, энэ чиглэлийн байгууллагууд гэж ингэж бодож байна. Малчтын махны асуудал, мал борлуулах асуудал дээр онцгой анхаарал хандуулах шаардлагатай байна. Ялангуяа одоо ачлагдсан Баруун аймаг, Түүний Өдөр Ховдоо аймагт бол энэ махны асуудал хамгийн одоо хүнд энэ малчтын амьдралын их үүсвэрт одоо маш дарамт үүсгэсэн юм байдлыг хэлж байгаа. Энэ зарим одоо хүмүүс ийм нэг ноцтой асуудал яриад байх юм. Энэ дулааны аргаар боловсруулсан мах болсон үйлдвэрүүд зээл өгье гэдэг юм. Энэ чинь дандаа цаанд хятад хүмүүс байгаа шүү дээ. Тэг одоо энэ ямар бодлого явуулах гэж байгаа юм бэ? Энэ үүний оронд энэ малчтынхаа махыг борлуулах дээр тодорхой засгийн газар шийдэл гаргаа. Олон 100,000 малаа нядлцсан өнөөдөр яагаад энэ малчтын асуудал дээр тодорхой шийдвэр гаргая. Төр энэ дээр анхаарах ёстой гэж бодож байна. Энэ дулааны аргаар боловсруулдаг махны үйлдвэр явуулдаг нэгж Монгол хүн байхгүй шүү дээ. Тэг хятадууд ингэж бодлогын маягаар энд ярьж оруулж ирж байгаа нь харамсалтай байна шүү гэдэг энэ тэмдэглэж хэлье. За дараагийн асуудал. Энд бензин шатахууны хомсол өнөөдөр Монгол улсад одоо хамгийн аюултай асуудлын нэг болсон. Өвөлжилт хүндэрсэн байдаг. Хөдөө орон нутагт шатахуун байхгүй. Ийм асуудал дээр одоо манай Ганбаатар сайд их ажиллаад байгаа. Олон талаас нь зүтгэл байгаа хөрхий. Энэ хүнийг одоо бас үгүйсэхгүй. Тэгвэл энэ дээр энэ бид нар нэг тодорхой бодлого явуулъя. Өнөөдөр энэ иргэд шатахуун нөөцлөө лайн гэж энэ үнэл байх л да. Тэгвэл одоо энэ том том компаниучийн өнөөдөр ерөөсө хөл гараа хөдлөхгүй шүү дээ. Оросын одоо хараат байд юм уу яа дээ. Энд одоо энэ том том компаниуд ерөөсөө засгийн газартаагаа хамтарч ажиллахгүй байна. Ард иргэдтэй хамт ажиллахгүй байна. Тийм учраас энэ бензин шатахуун импортлог тэр тусгааж өвшөөрлгүүр ард иргэд нь аж ахуй нэгжүүд нь энэ бензин шатахуун оруулж ирэхийг одоо зөвшөөрье энэ төрөөс. Одоо Оросын нутаг дээр зөндөө олон тийм шатахуун хувьсгалаар оруулаад ирэх гэсэн зөндөө иргэд байна шүү дээ. Энд нь чөлөөтэй оруулж ирье. Тэгэл одоо тэнд импортлогч орны тэр бичиг баримтын үндслээр оруулъя. Ингэжээж бид одоо бүх олон талаар хамтарч ажиллаж шийдэх боломж байна. Нөгөө талаараа өнөөдөр энэ газар тариалангийн асуудал, малчтын үйлчлэлтийн асуудал, гурил тэжээлийн асуудал бол онцгой асуудлын нэг болчиход байна. Энэ гурилан бүтээгдэхүүн, өвс тэжээл, энэ гайлын энэ татвар, нэмэгдсэн үнэтэй албан татвараа тэглэе. Ингэжээж бид нар энэ эрсдлээс даван туулна шүү дээ. Ялангуяа одоо энэ Айбакар гүшин төр энэ тус анхаарал хандуулаарай. Энэ Баруун аймаг цагаан нуураар бид одоо энэ гайл нөөтийг чөлөөж энэ гурил төрн өвс тэжээл оруулахд бол засгийн газрын энэ төр шийдвэр гаргая хамт. Ингэжээж бид нар орхоос үүш бид энд нэг одоо хөөрхийгэл ийм юм яриад хүн хүчин хүрэхгүй. Хөрөнгө мөнгө чинь хүрэхгүй. Энтэй бол санал нэг байгаа. Энийг одоо засгийн газар яаралтай шийдэж энэ эрсдлээс гарах асуудал бол цаг үе болсон асуудал шүү гэдгийг энд хэлий. А дээр нь энэ одоо малыг эрүүлжүүлэх асуу. Өнөөдөр энэ бодор чулууны нэг эмэгэлэг шоолод байсан яг үнэн шүү дээ амьдрал дээр. Энэ малыг эрүүлжүүлэхгүйгээр, малыг бүртгэлжүүлэхгүйгээр бид 1 кг шиг мах гаргаж чадахгүй шүү дээ. Олон улсын За зочид танилцуулын улсын хурлын гишүүн Чинбатын ундрам жаргал тулгын эрдэнэуд Намдын сүргийн өнөр болон нарын хурлаар Сэлэнг аймгийн Цагаан уул сумын эрхий босруулын сургуулийн 12А 12Б ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. Хүндэт багш сурагчдаа сургууль хөтөлбөр спорт өндөр амжилт хүсье. Цагаан уул сум. Мөхөөгийн оюун чимэг гишүүн үзээ ирж байна. Эрдэнэд байхгүй гадах эрдэнэдөр. Эрдэнэдээ бүртгүүл. Эрдэнэдээ бүртгүүл 1:40 хатарсан байна. Мөнхөөгийн оюун чимэг гишүүн. Эрдэнэ уншул, карта уншул. За Жамлын Ганбаатар сайд хариулна. Ачаа гишүүний асуултанд хариулъя.
Бензин шатхууны асуудал бол байгаа. Таны ярьж байгаа бол зөв байгаа. Бензин шатхууны асуудал бол байна. Оросын улбааны улсын нийлүүлэлт бол хэвэн байгаа шүү. Нийлүүлэлт бол хэмжээнээсээ илүү нийлүүлж байгаа. Гэтэ манай дотоод хэрэглээ бол өссөн байгааг бас их хурлын дараа бас сайн хэллээ. Тэгээ энэ дээр одоо ямар бодлогоор ажилласан бэ гэвэл бид 9 сард 8 сард 140 мянган тонныг авч нөөцлсөн. Тэгээд 9 сарын 21-нд гарсан тэр тогтоол биднэрт одоо мэдэгдэхгүй л дээ тэр тогтоол. Дэлхийн нийтэд тавьж байгаа тэр Оросын улбааны улсын дизель болоод 92 хориг тэр л одоо 21 хоногийн тэр бид нар огт нэг ч одоо шатхуун бензин импортлоогүй. Тэрнээс л одоо бид одол гарахгүй байна. За энийг одоо тэг ойрын хугацаанд гарахын төлөө л явж гин. Та одоо нийлүүлэлтийн асуудлыг бол Гамбатбаатарын тоог бол одоо гайлын юунд тоо тоо мөргүүлээд харчих бол болно. 100 мянган тон дизель төрш 56 мянган тон одоо 92 орж ирсэн байна. Монгол улс ер нь ойролцоогоор нэг 3 мянган вагон одоо сартаа бол хэрэгжилж байгаа. За тэр тусгай зөвшөөрлийн хувьд бол тэр хамгийн гол тавигддаг шаардлага бол аюулгүй байдал шүү. Аюулгүй байдал одоо аж ахуйн нэгжүүдэд хамгийн гол тавигддаг шаардлага тусгай зөвшөөрлийн хувьд бол тусгай зөвшөөрлтэй аж ахуйн нэгжүүдийн тоо бол их олон байгаа. Тэгээ бас дуртай болгоно нь тэгж одоо хөрөнгө мөнгө болоод аюулгүй байдал талаас нь бол бас уул уурхаан яам бодлогын хувьд бол анхаардгаа гэдэг бас танд хариулъя. Засгаас явуулж байгаа бодлого бол ганц одоо Оросын улбааны улсаас биш. Одоо ялангуяа уул уурхаан бүсийн одоо хэрэгдэж байгаа энэ өснө нэмэгдэж байгаа шатгууныг бүгд найм хятад арга зулсаас нийлүүлэх бодлого барьж байна. Танаас одоо сонссон баг. Сардаа нэг 2-3 мянган тонныг авдаг байсан бол 31,500, 1 сард 25,000, 2 сард 20,000. За энэ тоонууд одоо засгийн газрын бодлогын станд илэрхийлж байгаа хаа гэж боддог. Хариулъя. Дууслаа. За, багц чулууны бүний бүрүүд төрчих шүү.